Тэгэл ер нь оноо харагдаж шивш штэ. Харагдаж шокт биш. Аа. Нийслэлийн дарааш гэсэн ахаа гэдэг гэсэн штэ. Тэгэд бас гой солонгос соёлыг монгол цолуудаг ч юм уу гэж их бодсон. Тэгэхэд нэргэш. Одоо бэлгүүнэ. Уцгачаа гэл. Салан гэж юу хэлж болохгүй. Өмнөх амьдрал хоёул ерсөхгүй гэдэг хэвгүй. Өмнөх амьдрал бол өмнөх амьдрал. Аа тэгээд салан гэдэг үе огт хэлж болохгүй. Сайн байна уу? Гэт бэлгүүн унагийн гэрүүл байна. Тэгээд битгаар өнөөдөр ингэ гоё. Би бинэ зөв асуулт асуух гээд гоё ярилцгаа. Тэгээд ийм гоё одоо контентд оролцож байна. Тэгээд та бүхэн маань ч гэсэн бас таалан одоо сойрхно уу тий үзээрэй. За ямар хэлсэн бэ? Үе өөрөө эхлэж харуулсан шүү. Ямар сайн бэлтгэлийн үед гэвэл одоо ерөөсөө бэлтгэхгүй байж байгаа за ерөөхдөө нэг ийм юм хэрэгтэй байд юм байна да гэж судлаа бараг төрхөөс нэг 2-3 оны өмнө л бараг юмудаа бэлдсэн тий арай. Гэдгийг юмудаа ухаарсан юм шиг. Үе за одоо бэлтгий. Нэг бэлдсэн огтхон хүлээж авахдаа бэлдсэн бас гол юм юу гэхээр нэг эмэгтэй одоо ээж хүн болж байгаа анхны удаа ээж хүн болж байгаа хүн ялангуяа их тухтай байх хэвээр. Тэгээд тэрний тулд нэг эмлэг хийх чухал. За эмч их чухал, эмнэлгийн орчин их чухал. За тэгээд тэр өөрөө нэг юм биендээ төрчихсөн явж байгаа хүн ч гэсэн аливаа үйлчлэл хийх чинь өөрөө их одоо амархан байх хэвээр. Тэр утгаараа бид нараас одоо зөв эмнэлгээ сонгоод одоо өөрчлөлсөн. За тэгээд бүх юмний дор тэгээд элдэм нэг юм бэлдэх шаардлагагүй ч юм уу тий. Тэгэхээр нэг бэлдэхдээ бол бид нар бол хоёул бол баг юм бэлдэв үү тий. Ерөөсөө иргэн мэлхээ авал явсан. За сэтгэлдлээ. Сэтгэлд аим гоё байсан. Амар хөөрхөн бүр жижигхэн хөөрхөн наачиг царайлаг бүт гарч ирээ да. Амаа тий ер нь нэг бүр ээжтэйгээ чих айдах юм уу, надтай айдах юм уу гэмээр айгүй хөөрхөн цагаан бүт гарч ирсэн. Тэг яг цагаан гэхэлэр одоо нунагийн ларси дөрөөс юм шиг байгаа. Миний хувьд болохоор би өөрөө нөгөө кесраар төрсэн болохоор нөгөө төсөөлөл маань болохоор та нэг улаан нэлзрал юм гарч ирэх хэрэгтэй гэсэн чи амар хөөрхөд цаа цагаан охин гарч ирсэн. Би тэгэл харангуут хөөх ямар царайлаг юм бэ гэсэн чи манай эмч нь аваа шаардлал царайлаг юм бэ. Тэгэл мэдгүй юурсээ өөртөө итгэхгүйс би ингээл ээж болчихж байгаа юм бах. Тэгин бүх танаас гар дэр ямар сони юм бэ гэл амар олон юм бодогдсон шээ. Бас амар их хайр хүрсэн. Заар болохоор ингээл төрхөөс өмнө амар олон янзын нэр бодоол судлаал. Гэтэ ерөөс миний бодсон нэр бэлгүүнт таалагдахгүй. Бэлгүүний бодсон нэр надад ерөөс таалагдахгүй. Тэгж тэгж байгаа л би бүр төрчлөө. Тэгэл төрөл бэлгүүн охноо аваад ирхлүүлээл. Мөн нанаа миний охин охин гэдсэн аа. Дагны юм уу даа. Миний хөрхэн дагны юм уу гэсэн чинь. Үнээр ямар хөрхэн сонсголтын нэр вэ гэж бодлоо. Тэгэл царайг нарсан чинь дагна гэдэг нэр өөрт амар цохол. Тэгэл цац хойлоо дагна гэж нэрлэчихв. Тэгэл дагна гэд нэрлэлцсэн. Тэгээ одоо бол гэхдээ айгүй тийм юутай байдаг. Нуна өгсөн, би өгсөн, сквал би өгсөн гэж хоорондоо жоохон маргаатай байдаг. Тэгээ ер нь бол нуна дотор бодож ирсэн юм лээ. Тэрийг би гаргаа хэлцсэн юм лээ. Тэгэл тарс тээ. За нунагаас бол ийм одоо зан чанарын үүдх юм бол их одоо тийм ухаалаг зангийн бас одоо аваасай гэж одоо их хүсэж байна. Дээр нь за их бас төвчээртэй. Төвчээртэй зам наваасаа гэж их одоо хүсэж байна. Тэхий бас ингээд л бас одоо манай ингээд охин чи ингээд хараадах нилээ хөдөлгөөтэй. Би орд яг л хүүхд нөгөө банчиг уухгүй. Амар одоо сахилахгүй. Тэгэхээр өөрөөсөө аюул алчаар уухгүй. Тэгэл ер нь оноо л харагдаж шивш шүү дээ. Харагдаж байгаа шокт биш. Аа яагаад би яварч дээс. Гэртэ болдгоо шал өөр хүн. Тэгэл тэхээс чи ингээд бивэнд гарахаар аюул алчаар байгаа байхгүй. Тэгээд одоо манай хүмүүс бол ерөөсөөр бүр талчгарын хааштай бас амар цахилгагүй. Тэгэхээр ихтгэх юм хөнгөн биш байгаасаа гэж бас хүсэж байна. Тэгэхээр одоо би бас жоохон хөнгөн талтай байж магадгүй. Хэлээ ай хөөрөө гэх юм уу да тий. Нуунаа бол яг хөөрөөж гисэн бас жоохон даруулгатай, жоохон балансч чаддаг гэдэг нуунаг бол тэрдлийн загнаа ус гэж бодож байна. Одоо авиасыг нь тэгээд хоол их бас авиасыг нь гэхэл бас л гэж бодож шүү дээ. На миний хувьд болохоор би болохоор яг бэлгүүн шиг байгаас л гэж үздэг болохоор би болохоор олон нийтийн дунд байхдаа жоохон ихэд бие амар байраад өөрийгөө жоохон илэрхийлэхтэй айгүй муу ахгүй юу. Бэлгүүн болохоор яг эсрэгээр маш нээлттэй өөрийгөө 100% илэрхийлж чаддаг. Дагнаг яг тийм гоё нээлттэй байгаас л гэж би хүсдэг. А бас ааваасаа гоё хөдөлмөрч тууштай занг нь ааваасаа гэж би амар хүсдэг. Тэгээ ер нь хараад хахад дагнаа чи
арслангийн орд барчльтай байхгүй юу? Тэгэхээр бас нэлийн хүчрэхэг удирдах юм хөтэй гарах байхаа гэж би бас бодсон. Нэг тоочлон хоёр амир ах гэдэг. Одоо томчин болохоор могоожилтэй хилэнцээ орд байхгүй. Амир. Могоожилтэй хилэнцээ орд. Бага нь болохоор одоо барчльтай арслангийн орд байгаа байхгүй. Хоёр амир жилтэй хоёр. Жил ордтэй. Жилтэй, жил ордтой хоёр одоо охин одоо тэгээд том болол гоё нийлээ. Бужнах байх уу? Одоо бит хоёрын ууцыг одоо манай үеийн ахад мэддэг байлаа шүү дээ. Одоо ч гэсэн одоо мэддэг тий. Анх одоо үеийн ахад хэлж ирсэн. Тэгээд нөө анхны нөө нэг модель гээд грэт модельгээ авцсан. Тэгээд зориг бол бас угаас л байсан л да. Тэгээд анхны гарна аваад ямар ч ойрхон бай гээд эхэндээ жоохон манай дүү байсан угаас ахаа гэдэг байсан. Тэгээд ахаа гэж удаа өсөө. Энэ нийслэлийн дараа гэсэн ахаа гэдэг байсан шүү. Тэгээд бас гой солонгос соёлыг монгол солиудаг юм уу гэж их бодсон. Би чинь шууд ээжтэй хэлхээс угаасаа амар айгаад яагаад дүүл надаас 7 насаар ах болохоор би тэр үед надаас бүр амар олон насаар ах гэж бодоод ээжтэй хэлхээс бол амар айдаг байсан. Тэгээл хамгийн түрүүнд нэг хоёр найзтай хэлээл яа нэг нь надад ингэ крашлуудах юм би бас амар крашлууд нэ гэл. Бос тох тийм ардгүй юу ер нь бол хардгүй яг тэгээр хүнийг юм зовлон тохиолдохоор л нэг юм нэрээ тэрч зөв ч юм уу буруу ч юм уу гэж боддоо шүү дээ. Тэгэхээр хүн өөртөө итгэхээ байсан цагтаа ямар нэгэн одоо юм хусцэг ч юм уу тий. За эсвэл өөр төрлийн одоо орд ихэс харагдтууд гэдэг юм болж боддог байхгүй. Аа таархан зөвлөдөө харчвал одоо бүрлэлд илүү сэтгэлд өгөх юм болоо да гэж боддог. Гэхдээ миний хувьд бол их тийж харж мараагүй. Ерөөс сэтгэлээ дагаад өөрийгөө сонсол өөртөө итгэл илүү тэгж явдаг. Би бол ордонд 100% итгэдэг. Тийм юм амар их уншдаг. Тэгэл угаасаа төрсөн өдөр нь 12 сард бол тийм мэдээл за номын ордныхан ч нэлээ нээлттэй галзуу хүмүүс нь надаас бүр тас өөр надаас бүр шал өөр хүн байна. Надад тохирох юм болоо гэж амар их боддог байсан. Гэхдээ яа ингээл нээлэл хамт амьдрал үерхэл үдсэн чинь яа ингээд шал өөр хоёр хүн байж шоронд амар ингээд таталцдсан юм шиг бэлээ. Хоёр адилхан хүн байх юм бол тий уйтгартай ч гэх юм уу. Тий. Нонэ гэрэлтүүлэх 3 зүйл нэг нь хоол. Аа тэгээд романтик болзоо байх тий. Би бол сайн болзоо хийж бас явж чадаагүй л байгаа тий. Тэгээд 50 одоо стрессгүй амьдрал байх ч тий. Зөв. Билгүүний үед болохоор билгүүчийг гэртээ бүр үнэн дэлчихэр би чи хизэж уйддаг байхгүй. Дандаа анх мэсэнсээ юм яриад инээгээл инээлгээл вэжэдэг болохоор тэр нь билгүүнийг бас амар гэрэлтүүлдэг гэх юм уу. Амар хөвчлөлтэй зан чанарна. Аа хоёр дахь удаа гэх юм бол аа билгүүн амар гой хувцс өмсгөрөө бүр амар супер харагддаг. Ялангуяа ийм холодтой цаас өмсгөр амар гой харагддаг. Өөрт нь аюу гой цогтдаг. Я ингээд яраа мэрэ өгөхт эсвэл хүмүүстэй ингээд уулзалт хийхээр бүр шал өөр хүн болчдөг байхгүй. Гэртэ байдаг гэсэн бүр шал өөр. Тэгээд бас би бас нэг өөр бэлгэнийг харагдаж дахин дурлдаг гэх юм уу. Та би бол 8 юм болов гэж бодож байна. Мэдээж яг хуу амьдрал ажил хоёрын балансыг сайн хийх хэрэгтэй. Тэгэхээр тэрний тулд ажилла сайн болохын тулд гэр бүлийн одоо ар гэрмэн одоо асуудалгүй байх хэрэгтэй гэдэг чим. Ар гэрийн асуудалгүй байханд бол би одоо ар гэрийн асуудалгүй байх одоо санхүүгийн одоо чадамжтай байх хэрэгтэй гэдэг юм уу те. Тэгээд тэр хоорондоос ажилмаж гэсэн айгүй сайн явах хэрэгтэй. Миний талаар бол одоо үнэхээр жоохон цаг хугацаа гараад илүү сайн ойлгоод санхүүгийн бүрэн эрх чөлөө компани одоо бүрэн одоо тодорхой байдлыг хангаг хүртэл ажилласаа яхих болохгүй. Тийм болохоор тэрнийхэн дараа л гэр бүлд илүү цаг зарцуулах байх хэрэгтэй гэдгээл анхаарах болов. Гэтэл мэдээж тэрийг одоо хийж гүйцгэн гээл хүлээгээд гэр бүлдээ цаг зарцуулахгүй гэж ойлголт бас биш л те. Мэдээж чадах юм би одоо асуулаа явьж байгаа учраас мэдээж одоо юм гэдэг хоёр талтай л гэж боддог те. Би бол өөртөө 9 оноо өгмөр юм. Аа сайн ээж байхын тулд би өөрөө бас аз жаргалтай ээж байх хэрэгтэй. Тэгжиж бас аз жаргалтайгаар охиноо харна те. Тэгэхээр би бас балансаа сайн барьж чаддаг юм уу? Өөртөө ч цаг гаргаж чаддаг, охиндоо ч цаг гаргаж чаддаг тийм. Гэртээ ч бас цаг гаргаж чаддаг. Энэ балансаа бол сайн нөхрийнхөө ачаар би сайн балансалж чаддаг. Аа тэгээд үлдсэн нэг оноо нь ягаад өөртөө өгөөгүй юм бэ гэхээр охин маань ойр дайвыг өвдөд байгаа.
Гэтэл яг хүүхд толгоо өвддөг ч гэсэн өвдөх тоглоом мэдээж ээжүүд өөрсдөө л бороотдог болохоор тэр асуудал арч жоохон хэцүү байгаа. За бид хоёроо бибинээс ингээд 3 3 асуулт асуухаар бэлдсэн байна. Тэгээд яг өөрсдийнх нь бибинээс асуумаар байгаа асуултыг асуух гээд ингээд байж байна. Ямар одоо асуулт асууж их халах юм бол тоо. Тийм амир шүү. За би одоо за нон эхэлч. За альнаас нь эхэлье. 10 жилийн дараах бидний амьдрал ямар байна гэж төсөөлж байна? Бараа адилхан асуулт байна шүү дээ. Тийм үү. За. Тэгээд 10 жилийн дараах амьдрал бол ер нь бол өөр газар байж болох гэж харж байгаа. Тэгэл Монголдо бол хоё гоё юм а бүтээгээд хийчихсэн. Хүүхдүүдийн боловсролд илүү анхаарах байхаа. Тэр үед яг Монгол бас 10 жилдээ бас амжиа хөгчихөө өчнөр байхгүй л ах тийм ээ. Тэгэхээр ямартай ч өөр газар харж байгаа гэж бодож байна шүү дээ. За. Би бас барьд адилхан юм дөө. Манай гэр бүлийн дараагийн 5, 10, 20 жилийн дараах амьдрал ямар байна вэ? Юу олон юм. Нэг л асуулт. За миний хувьд болохоор за бэлгүүн бол тэрбумтан болсон байж байгаа ах. Би бол сургуулаа нээсэн айгүй амжилттай явж байгаа бах. Аа тэгээд нэг хүүтэй болсон байж магадгүй. Ер нь охиныхоо дараах хүүхдийг хүү байгаас ээ гэж хүсэж юм. Тэгээд тоорнох насны зүрх нь 5-аас дээш байл зүгээр ээ. Гэтэ юу ч болоо юм битгэхгүй зүг. Тэж төсөөлсөн. Тэр төдөө тийм урлагийн сургууль нэг тийм зорилготой явж байгаас. Аа ер нь гадаадч баг байхгүй бах төө. Хүүхдүүдэд явуулах. Тэгээд Монголтой юм аа ингэ хөдөө хөгжүүлээл тээ. Тэгээд байж байгаа л та. Тэ айгүй их аялна гэж бодож байгаа. Тий. Оо нэр яг зөв. Дэлхий төрн. Баг баар аялчлаа тэгж яваад нэг сайхан хүүхдүүд том болохоор тэгээд бүөндөө төр авчих. Багтнал хэцүү билээ тий. За. За. Арихан. Хамт амьдрахад надтай хамт амьдрахад хамгийн хэцүү зүйл бол хамгийн гоё нь юу вэ? За. Хамгийн гоё нь хэм бол хэцүүгээ хэлээ. Эхлээд гоё энэ хилчээж л дараа хэлүүлдэг байсан. Хамгийн гоё нь бол угаас тийм далчгар хөвчлөлтэй байдаг, үйддэг байхгүй. Амар далчгар танаа төсөөлөхгүй байх зэрэг. Би яа, календарын дондоо доор бичлэгийг оруулах зэрэг. Тэгээ шал өөр дундаа тийм. Айгуу тийм хөвчлөлтэй. Тэгээд амар гоё хоол идэг. Хоолыг бол газ хийдэг дээ дандаа төрөл бүрийн хоол гоё хийдэг. Тэр нь айгуу гоё байдаг. Тийм. За тэгээд хэцүү зүйл нь юу гэх юм бол одоо яг мэдээж яг тийм замбраагүй би өөрөө амьдгэдтэй байхгүй тийм дагаа замбрааг болцоо одоо. Гэтэ бас ихтэй өсдөг. Тэгээд яг бас нэг арай нэг залуу байгаа учраас нэг зарим зүйлүүдийг бас ойлгохгүй байх ч юм уу тий. Ойлгох ёстой зүйлийг ойлгохгүй байх ч юм уу тэр зүйл дээр ихэнтэй хэцүүсэн. Нэг залуу хүмүүс юм зааж хөнгөдөхтэй адилхан тий. Тэгээд одоо бол хамаагүй шал өөр болж байгаа. Тэгээд их одоо ер нь амьдралд их суралцж байгаа. Хамтын амьдрал их суралцж байгаа. Би минийг ойлгож эхэлж байгаа. Суралцсан зүйл үү? За хамгийн ихний юм болохоор би болохоор гэр мэрээ цэвэрлэхдээ нилэн бөөгнүүлж аваад нэмсэн цэвэрлэлчтэй. Тийм төрлийн юм бохгүй юу? Бэлгүүм болохоор тэр дор нь гэсэн юм ингээл цэвэрлээ цэвэрлээд тэгээ бас хааяж яах өвглээд дийм аа тэрнээс бол юм аа тэр дор нь хийж заа юу гэд би тэгээд тэр дор нь хийх гэж хичээж байгаа. Үг нь авч байгаа. А бэлгүүний нэг авууштай юм хүүнийг ерөөсөө муулдаггүй хүнээс дандаа сайн зайн чанарын ингэж олж харддаг байхгүй тэр нь айгүй гоё намайг болон дагнаг 3 3 үгээр илэрхийл нунаг үзэсгэлэнтэй би яг хамгийн хамгийн гэж нэрлэдэг байхгүй бүх юм бүрдсэн гэж аах угаасаа ингэж яг хамгийн хамгийн гэж нэ оо хочогжсэн тэгээд үзэсгэлэнтэй хөгжилтэй авьяастай нунаг дагнаг дагнаг гэх юм бол оо марзан амар марзан марзан тий хайр татам цахилгагүй за сүүлийн асуулт ямар ямар хүйстэй хідэн хүүхдтэй болно гэж боддог вэ том охин маань юу нэг охин байгаад аяа их баярлж байгаа За тэгээд одооний хүүтэй болоод тэгээ хамгийн бага охин маань бас охин байна. Шууд хамгийн бага маань охин байвал бас зүгээр гэж бодож байна. Тийм. Юу нэг гурав хүүтэй л гэж боддоо тийм.
хамгийн сайхан үг нүү. Билгүй юу юу надад дандаа л гоё үгнүүд хэлдэм дөө. Нэр мундаг, нэр төвчээртэй, ухаантай. Хамгийн гоё үг нь бол угаасаа хамгийн гэдэг нь хамгийн гоё. Бүр наа бүр төгс гэд хэлчихэж байгаа байхгүй. Тэр үг нь хамгийн. Аа би бол сонсч ирсэн гоё үг гэх юм бол миний нэр мундаг билэгдсэн гэдэг. Өөрчлөгдөж сонсч байгаа үг. Тэ. Би яг аргалч аргадахаараа юу ахаараа дандаа гоё гоё үгээр угаасаа яргаддаг байхгүй. Тэгэл угаасаа яг л гоё өргөж ивэл үнийг хийлээд явчихтэй. Тэгээ намаа бол унаа тэгэл нундаг юм бэл гэжсэн баг. Тэгэл санагдчих. Би үгээр илэрхийлэхдээ муу яж болно. Тэгтээ би тултал халамжилтай нэстэй үйлдэлээр. Аа. Би бол ингэж хэлмээр байна. Цаг ямагт төхрийн талд орж байгаарэ. Гэтэ ч үдээ. Уусаа гадны хүмүүс нөхрийн чинь юу ч хэлж болно, юу ч муулж болно, хинээс юу ч сонссон нөхрийн талд байгаарэ. Тэгвэл тооч одоо нэг гэр бүл, нэг юм цол болж байгаа учраас төрчин буруу юм хийсэн ч гэсэн нөхрийн талд байгаарэ. Үнэхээр одоо хэлэхэр зүйл байвал тэр буруу зүйлийг нь олон хүний одоо дэргэд биш те private байх та буруу одоо хэлж байна. Тий, зарч ярилцаарэ гэж хэлмээр. За би бол ахсуудаа хэлэхэд бол ерөөхдөө амьдрал бол угаасаа яг би анх үргэж байгаа шиг төсөөлж байгаа шиг мөрөөдж байгаа шиг баялаг байхгүй. Тийм дээ. Хэрвээ жаргалтай амьдрал одоо хүсчихвэл хангалттай зовох хэрэгтэй. Хангалттай зовж ижил тэндээс жаргалыг болж аав. Хангалттай зовж ижил тахиж алдахгүй байх төрөө эрсдлийг өөртөө хаан тий. Тэгэхээр бүх сургамж зүйлийг одоо ухаархын тулд зовхоос арга байхгүй. Асуудалтай тулрахаас арга байхгүй. Асуудыг шийддэг байх хэрэгтэй. Асуудалтай нүүр тулдаг байх хэрэгтэй. Асуудалтай өөрөө одоо буруу тал буруугаа хүлээж авах хэрэгтэй. Өөнийг шийдэх шийдлийг байг олж авах хэрэгтэй. Хүнтэй хийж муудалцж болохгүй. Хоорондоос муудалцж болохгүй. Хоорондоо салан гэж одоо үгийг доогт ашиглаж болохгүй. Би тэгдэг нэг оноотой хэрэлтээр салан гэж юу хэлжүүлэхгүй. Өмнөх амьдрал хоёул юу хэлэхгүй гэдэг хэрэггүй. Өмнөх амьдрал бол өмнөх амьдрал. Аа тэгээд салан гэдэг үгийг огт хэлжүүлэхгүй. Аль алийнхын тал байн гарч байгаа. Тэ. Эхнэрийнхэн тал эсвэл нөхрийнхэн талд орох хэвээр. Ээж аав чи юу хийсэн? Гэр бүлийнхээ юу хийсэн? За бусад хүмүүс юу хийсэн? Би биенийхэн тал тасчих хэвээр. Буруу байсан сосох хэвээр, буруугийн дараа засчих хэвээр гэсэн үг тийм ээ. Ийм л юм зэхмээр энэ да. Баярлалаа. Яг тустай ярилцгаа явах юм бол бид амар хэм байна.